За. Таиландын Паттайя хотын шүрэн арал дээр бичлэг хийж байна. За, манай монголчууд бол энэ Паттайя хотыг бол бүгд сайн мэдж байгаа хаа. Маш олон хүн очиж үзсэн байгаа бах. Тэгээд энэ өнөөдөр бол их сайхан өдөр байна. Салхигүй. За, одоохоо. За, манай аялагч намайг дуудаж байна. Зураг авах болохыг одоо ирмэлцэж авах шиг байна, тийм ээ. За, манай бас нэг тэр аялагч тэр цаана байна. Байна. Тэгээ манай өөрсдийнхөө аялагчдыг танихад их амархан л да. Галзуу юм цагирган дээр цагиргатай хамт далайн усанд одоо сэлж байдаг аа гэж. Энэ хамгийн гол нь би усны нэг тунгалаг байдлыг үзүүлэх гэсэн юм аа. Энэ одоо доошо метр 10 байна гэх ингээ би ёроолыг харж болж байна. Одоо нөгөө наман ногоон өнгөтэй. Тийм зөөлөн цагаан элстэй, нунтаг цагаан элстэй, бүлээн устай. Тийм бас их сайхан гоё далайн эрэг байгаамаа, тэгээд. А нөгөө эрэг тал руу нь харуул ийм. За, давлгаа зав явахаар давлгаа үүсэж байгаа. Том зав явахаар тэгээ хөдөлгөж байна. За. Оо. А манай аялагч нар одоо энэ Энэтхэг ахан дүүстэйгээ спортын төрлөөр одоо хүчээ үзээд эхэллээ. Аа. За. Падаач хийлээ. Харамсалтай. Нилээ зүрх шиг боллоо. За, энд одоо манай дөрөв таван легионер тамирчин хүч үзэж байна. Манай замын энд байна. Аа! Пум!